дайчхан их сургууль үзүүлж байна. Монгол улсын төрийн өмчийн их сургуулиудын нэг хөдөө аж ахуйн их сургууль нь 1958 онд үүсгэн байгуулагдсанаас хойш Монгол улсын эдийн засаг, нийгмийн хөгжилд өөрийн үнэтэй хувь нэмрийг оруулж байна. Хөдөө аж ахуйн сургууль нь хагас 100 жил хөрмтлүүлсэн туршлага, оюуных нөөц, чадах, материалог ба зэрэгтээ тулгуурлан дэлхийн хөгжлийн чиг хандлага, Монгол улсын мянганы хөгжлийн зорилтод суурилсан үндэсний хөгжлийн цогц бодлоготой уялдуулан шинжлэх ухаанд суурилсан хөдөө аж ахуй хөгжүүлэх, хөдөө аж ахуйг эрчимжүүлэх замаар Монгол улсын хүн амыг аюулгүй баталгаа түнсээр найдвартай хангах, экологийн тэнцвэр байдлыг хангах зэрэг улс орны хөгжлийн тэргүүлэх чиглэлүүдээр сургалт, судалгааны өргөн хүрээтэй үйл ажиллагаа явуулж байна. Хөдөө аж ахуйн их сургууль нь оюутнуудаа сургах үйлсээ зориулсан хичээлийн дөрвөн байр, 200 мянган ном сурах бичиг үхээ төв номын сан, сургалт дадлагын 13 нэгж бааз, оюутнуудын 5 дугтай амьдрах сурах нөхцөл болцоо хангасан оюутны 3 байр, олон тооны сургалт судалгааны лабораториудаар үйл ажиллагаа явуулж байна. Мал эмнэлгийн биотехнологийн сургууль суралцсанаар биологийн бүх салбар, шинжлэх ухаанаар гүнзгий мэдлэг эзэмсэх зэрэгцээ, мал амьтны өвчин эмгийг оншлох, эмчлэх, урдчлан сэргийлэх, хүн амыг биологийн гаралтай эрсдлээс хамгаалах мэдлэг чадвартай мэрэгжилтэн болно. Тус сургууль сургалтын болон эрдэм шинжилгээний 8 лаборатори, туршилт, дадлагын база төшөглөн сургалтын үйл ажиллагаа явуулдаг юм. Биологийн нөөцийн менежмент, мал аж ахуйн чиглэлээр мэрэгжилтэн бэлтгэдэг тус сургууль дөрвөн тэнхимтэй бөгөөд биолог, биотехнолог, мал амьтны тэжээл, мах сүүний задлан шинжилгээний орчин үеийн тоног төхөөрөмжөөр тоноглогдсон лаборатори, сургалт, дадлагын баазуудад төшөглөн сургалт судалгааны үйл ажиллагаа явуулж байна. Хөгжлийн тулгуурлах инженер технологийн мэрэгжлтнүүд мэн шаарлагтай өнөөгийн нөхцөлд 50 гаруй жилийн түүхтэй тус сургууль орчин үеийн тоног төхөөрөмжөөр тоноглогдсон өөрийн сургалт судалгааны лаборатори, дадлагын баазуудад төшөглөн сургалт судалгааны үйл ажиллагаа амжилттайгаар явуулж байна. Монгол улсын хөгжлийн тулгуур болсон газар тариалан, газар зохион байгуулалтын салбарын мэрэгжлтнүүдийг бэлтгэдэг тус сургууль орчин үеийн тоног төхөөрөмжүүдээр тоноглогдсон хөрсний, химийн, газрын, кадастрын зураглалын иж урн лабораториуд, туршилт дадлагын баазуудыг төшөглөн сургалт судалгааны үйл ажиллагаа явуулсаар ирсэн байна. Бизнесийн удирдлага, эдийн засгийн ухааны чиглэлээр шинжлэх ухаан, сургалт үйлдвэрлэл, бизнесийг хослуулсан өрсөлдөх чадвар бүхий тус сургууль нь лекц болон хичээлийн 27 ангитай танхимтай 100 компьютер бүхий лабораторитойгоор сургалт судалгааны үйл ажиллагаа явуулж байна. Хөдөө аж ахуйн сургууль нь дэлхийн улс орнуудын 100 гаруй ихтэй сургуультай хамтын ажиллагааны гэрээ байгуулж оюутны солилцоо, хамтарсан судалгаа, хамтарсан төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэн ажиллаж байгаа нь манай сургуулийн оюутнуудад гадаадд суралцах өргөн боломжийг нээж өгдөг юм. Оюутан бүрийнхээ бидэнд итгэсэн итгэлийг хоймортой залж, багш ажилчид бүхэн өөрсдөө эрдэм ухаанаа харамгүй зориулж, эх орныхоо хөгжил, дэвшил, гэрэлт ирээдүйн төлөө
өдөр бүхнөө зориулж байдаг та хөдөө аж ахуйн сургуулийн хамт олон бид баяртай байдаг. Бид өхөн амьдралын ухаан, байгаль орчны тэргүүлэг чиглэлээр шинжлэх ухаан, сургалт үйлдвэрлэл бизнесийг хослуулсан бүс нутгийн манлайлах их сургууль болно.